нэг юм дээр анхаарал байна. Юун дээр анхаарал байна гэхээр нэгдүгээрт бол за тэр хэрэгцээ хэрэглээ гэж байгаа тийм ээ. Аяндаа одоо улс орон хөгжөөд энэ ажилгүйд ядуурл багасаад ирэхээр энэ өвчин шүү дээ. Согтороод байна гэдэг чинь. А заавал одоо тэр нөгөө үйлчлэгээний байгууллагууд гэсэн тэр хэмжээний өртөл сайжирслаа бас нэлээд байгаа бах. А тэр хүчингүй орнуудын хэмжээнд аваачаал шот гэдгийг хэрэглэн тэгэл ингэж шахаж болохгүй шүү. А тэр лац ломптай архиа хэрэглээд уудаг өрдөг тэр хэмжээндээ байдгаараа байдгийл юм байгаач. За нөгөө талаараа бол арг ирнэ их гохирдэг оо. Энэ одоо нэг согтуу үнтэй айл гэдэг бол баян хэрэглэдэг. Энэ бол одоо ерөөсөөл нийгмийн буруу штэ. Энэ төр засгийн буруу байхгүй юу? Тэр хүмүүсийг одоо ажилгүйд ядуурл байлгасны үр дүн нь ингэж л гарч байгаа. За гитэрхи бас ингэж шахаа шаардаад ингэ яваад ирэхээр бол нөгөө стандарт ус юм хэрэглэдэг. Нөгөө одоо харт амхиргаа гүн ордог гэсэн ийм юмнууд явдаг шүү. Энэ дээр одоо анхаараарай. Нөгөө талаар бол энэ арх үйлдвэрлэж байгаа энэ байгууллагууд үйлдвэрүүд хитрхи ашиг олж болохгүй бас. Тэгвэл яг нөгөө далд сурчлагаа хийгээд улам бас энэ хүмүүсийг архинд автуулах ийм юм явдаг. Тухайлбал тэр Marlboro компани үйл ажиллагаа байдаг. Тамхинд одоо уруу татах те тэр хүмүүсээ бэлтэх ийм юм явдаг аа. Хуучин бол энэ татварын хувь. За Гамбат гүшүүн 1 минут авъя. Ачаа гүшүүн дэгээ мэдхгүй байна. Хуучин бол энэ валютын анштай уялдуулдаг гэсэн татварыг. Тэрийг одоо өөрчлөөд төгрөгөөр болгоцсон. Энийг буцаагаа тэр 200 300 төгрөг гэдэг байгаа. Тэрийг энэ валютын анштай уялдуулахгүй бол байж байгаа нэг хуулиа өөрчлөн, байж байгаа нэг орж ирнэ. Тэгээ мөнгөний хаашны уналт одоо нэг 2 3 жилийн дотор унаа яваад өчтдөг. Ингээ байн хуулиа өөрчлөх юм уу? Эсвэл нөгөө хүмүүс хитрхи ашигтай болчтдаг. Ийм ашигтай бизнес одоо тэгээд улам нөгөө хүмүүсийг архинд оруулахын тулд далд сурчлагаа их явуулдаг. Гэх мэтлэнгийн зүйл дээр одоо та анхаараарай. Бодлоцсон байгаа үст дээ. Энэ ихтэй өвчин шүү. Энэ одоо нийгмийн өвчин шүү. Улс орон хөгжөхөд энэ аяндаа дагалдаа багсах хэрэгтэй. Ийм л зүйл юм байна. За Нямбатар сайд хариулъя. Ойлголоо Гамбат гүшүүнээ. Саяны тэр саналуудыг бид нар бас хилцүүлгийн явцад харъя. Энэ хилцүүлэг дээр таа ч гэсэн бас ажлын хэсэгт ороод санал хэлэх нь зүв бах. Ер нь бол би тантай 100% санал нэг